Хөрмөө хийчээ тэгэл буцсан да. Тэгээ бас энэ блогдо зориулаа. Би тэр чи бас блог хийдэг болсон. Тэгээ блогдо зориулаад гэсэн урилга өгж байгаа осууд бас бичлэг хийгээд. Тэ 7 сарын 7-ны өдөр Шангрила хотел тэр. Ногоо тэгэл хатан баха. Тэр хотханд мөнх хоёр ах бадам гэрэл их хоёрын хормын урилгыг өгөх гээд явж байна. Тэгээ доошоо студ дээр байгаа гэсэн. За сайн уу. Үгүй гээ сайхан хөрмийн хөрлөгийг илгээсэн баярлаа. Нүгүүлийн хамтар цаавал очноо. За дэлгүүрийн дээр урилга бас тарааж байна. Чухал хүний урилгыг өгөхгүй явж байна. Урилгаа энд аваад явж байна. Доор нь битүүрийн өдрийн хоол явж байна. Битүүр цаавал хүнтэй уулзах хэрэгтэй байгаа. Бас нэг сонь сайхан сонсох хэрэгтэй байгаа. Тэгээд одоо ингээд хамтдаа бүгд энд үнтэй уулзъя. Хин дээр ирсэн нь шууд хэлий хараа. За шууд. За. Баяра ока хоёртой. Тий, за. Хамгийн гол одоо битүүрийн ч бас мэдхийг хүсэж байгаа нөгөө нэвтрүүлэг үзээд аас усууд мэдхийг хүсэж байгаа нөгөө имчилгээ маань юу болсон бэ? Имчилгээнд байна. Өгөн яг гол зорьсон зорилго болохоор нөгөө төхөөрөмжөө сонгох. Ааха. Тэгээд төхөөрөмжөө нэг одоохон дөрөвсөн ажиллахгүй байгаа. Ааха. Яг одоо олон жил өнгөцсөн зөндөө энэ төрөй хэлсэн болохоор имчилгээ хугацаа шаардлагатай. Ямар ч байсан 6 сар хараад үзье. Тэгээд яаж вэ ажиллах юм бишээ гэж. Тэгээд өөрөө сүлжээд тэ. Ямар хөөрхий юм бэ. Оо чи юу заасан? Тийм ба штэ. Баяр хүргээ. За баяр хүргээ айли. За. Баяр хүргээ. Ноёс тэ дэг нэг. Йоо. Сүлжээд гэж хэлчихээ. Аа. Хэлээгүй. Аа. За. Сарнта ягч. Батүлзи ах хоёрын хормын урилгыг өгөх гээд явж гээд намайг яг ийшээ драмын театрлаа ороод баруун хаалгаар нь ороод жижиг дээр нь урилга үлдчихэрэй гэсэн. За урилга тараасаар байгаа. За тэгээд урилган дээр одоо бас нэг гайхалтай хоёр хостоос урилга өгөхөөр бэлдсэн байна. За энэ бол манай Чинзо долгор хоёр маань байна. Долгор хоёрт бол өөрийнхөө хормын урилгыг гардуулж өгч бид бол X студ дээр байгаа. За тэгээд найзынхаа хормын дээр ингээд ирээрээ. За хэр үлдээх нь. Тэргүүнд нөгөө. За баярлалаа. За тэгээд одоо төшөөд байгаа бас олон жил бид нэр хамтарч ажиллаж найз нөхөд явсан. За тэгээд найзхаа бас хурмын өдрийг сонсоод ингээ урилга хүлээж авдаг бүтээл маш сайхан бас нэг юм дурсалтай өнөөдөр өдрөө байна. Өнөөдөр гадаач их гоё байна. За тэгээд найзтайгаа бас олон жил уулзсангүй тэгээд өнөөдөр шууд уулзаад урилга хүлээж авлаа. Баярлалаа. Амьд явхаа та. Амьд явхаа. Өөрөө хурмын өрхийг авдаг юм байна. За тэгээ гэр бүлийнхэн хүнд бас баяр хүргэе. За тэгээ одоо энийг бас үзэж байгаа бүх хүмүүстээ бас манай хоёр найзад алж жаргалыг бас хүсэн өрөөгөө, сайн сайхны хүсэн өрөөгөө амжилт нь сайн сайхны болгоныг хүсэн өрөө ёо бүгд тэрий хамтдаа. За тэгээ энэ найз их нөрлөг. За баярлалаа. Тэгээ дараасаа л одоо болно шүү. За баярлалаа. Тэгээ манай хүн бас манай хүн цог их байсан бас тэнд өөр хүн бас уртаг тараа. Хоёр тасрахгүй бол айн. За та хоёрт таац гэж хэлсэн өрөмд нь очноо. За. Тодо ханаа. Тодо тад харагдах байхын тадо. Тодо. Хамгийн сайн хийдэг юм нь юу вэ? Хамгийн сайн хийдэг бол одоо гэртээ бол сүнэх. Сүнэх аа гар дээрээ. Гар дээрээ 40-50. Ааха. Балхан 70-80-90. А тоо сайн болно. Аа за за. Та бодох уу? Чи нэг та бодох. За тадаа. Ахад та асууч чи бодох уу? За 17 дээр 26-ыг нэмдэ хэд вэ? 30. Юу вэ? Ингэж байгаад юу болчихвэ? Сайн байна, сайн байна. Зөв зөв 15 дээр 15 нэмсэн мэт. Тийм ээ. Ачаа сэкко. Чи машина угаацсан болов уу? Баялаг. Машины нь хамгийн сүүлд хийцээ угаасан. Машина угаанад 3 4 хоног юу лээ? Аа? За, хотлоо. Сүүн зацал болж өстой гоё өргөсөн юм байна тий. Энэ цанхан дэр. Маа. Би өөр нь хаус тэмдэрдэг байхгүй. За. Албаар ингэ шууд машин дээр ингэ. Сайн сайхан. Албан ширсэн. Тэгээ байгээ. Албаар өөрөө өртөө. Албаар өөрөө өртөө. За, чи эргүүл царуулж хав. Ингэдэг байсан.
Сайн одоо ингээ бороо орж ийн. Бороо орж шүү гэдэг. Шо одоогоо харагч ин танаар та. Одоо судалтаа л. Дөрөн барихгүй жолооч нар бас харагдана л гэн шүү. Дөрөн барьж явна шүү. Гэвь битээр бол дөрөн барьж явна шүү. Одоо ингээ дөрөн барихгүй. Байна. Дээш. А дөлгөөнөө нөгөө дуу бичүүлэх студ дээр буусан. Одоо би нөгөө урилга тараагаа явуучаа. Тэг би одоо студ дээр юу хийх вэ? Дээлэн дээр арай очоогүй байна. Байна. Оо, яг их хэрэгтэй. Оо, багш сайхан очино. Мөн хоёр байна уу? А, та гэртээ байна уу гэж. Зөргөө. За сайн уу гэж. Тайтай амиг хэлэхээр уурлахаа. За, тэгээ тэгээ. За. Юу наадмын бэлтгэлтэй систем дээр бэлтгэнэ. Оо за түлхий шээ. Систем дээр очиж. Тэгээ. За инкс юм аа. Аа урилга дараагаа явуулж байгаа. Тэрийг та нар хийж байгаа. Аа одоо бас мөнхөөр үтэй багш. Аа тэгээд ардын жүжигчин. Ардын жүжигчин Цэрэн Давг буюу Мэндэ багш хоёрдаас урилга өгөхөй явж байна. Сая Давг багш ирсэн юм уу? Мэндэ багш. Байн, байн хин бэ? Юу болсон бэ? Мөнхөөр анагч. За минь хөө. За студиёнор хүрээ дэр. За багша. За. Зөөд. За. Энэ ч сайн байна. Дайцгаа би. Багшаа гэж хүндэн дээд л явдаг үйлсүүд байсан маань туурах тусгаар улс орондоо өрөх тусгаар айл болож Монгол гэдэг нэрийг чимж дээдлж ачаа гүйх гэж итгэж байгаа шавнагтай баярлахаас өөр яалтай билээ гэж төвшин баяртай хандан халамжтай түмэндээ төшхтэй төрдөө хүндтэй явж ахмад уурлуудаа ачилсан дээжилсэн анги хамт олноо сансан хүссэн ардаа байгаа бүхэндээ уяг сэтгэлтэй өрхийн тэргүүн болоорой гэж ерөөёо. Монголчуудын нэг үг байдаг юм аа. Хатан ухаан гэж энийг зүгээр ч нэг өсгөө үнийг ихмэлдэж хэлсэн биш болов уу гэж би ингэж боддог. Бэр чиний минь ухаанаар өрх гэрийн чинь гэрэнгэгээ гийдж өрхөө авч явж байгаа хүний чинь сэтгэл оюун цацарч энэ их хүндтэй ачаа гүрэхт их том лим, их том итгэл, их том сэтгэл, их том зүтгэл байдаг юм шүү гэдгийг санаж нөхөрдөө төшхтэй, нөмөртэй, нөөлхтэй, өрхийн эзэгтэй болоорой гэж өрөөдөө. За миний одоо ингээд сингл байх хоног хугацаа маань одоо ингээд 30 минутын дараа дуусчихэд ингээд амьдралынхаа туршид одоо ингээд хосороо боллоо. Одоо гэрэлтээ ингээд алдсан ёсоор бүх хамаатан сад найс нөхөд дотныхон бүх улсуудын өмнө гэрчлэх гэж байна. Тэгээд одоо энэ тэр доор болсон тэрийг хальт харуулчих. Тэр тэнцээ биш үү те? Тэр цагаан судалтай мөн үү? Орхоо ингээд байх юм шиг. Окей. За парк гэж байна. За би л яг цагтаа зочтой охтой жах бай. За төвшөгийн. Хөрми одоо гэрлэх ёслол ёслын арга хэмжээ. Эхлэхэд бэлэн болж байна ингээд. Гой өнгөртчихө шүү дээ цагчаа. За нөө өрөөч юм бол тэнцээ байгаа. Шампас уугаа. Ямар гоё хөөтэй шампас. Яг үннийг хэлгээд тань. Хорим хийж байгаа усууд чинь ингээд сандраад яг энэ хоримын өглөө чи хоол ундаач идэхгүй явцсан байт юм. За тэгэл. Тэг яг одоо надад шампас гэл орлоо. Гэс уучих. Би тэгэхэд Монголын төлөөч гэж очиж ангихантай үзүүлчихсэн шүү дээ.
Монголын хурим ийм болдог гэж ангийнхандаа үзэв. За төвшөө. Төлгөө хоёртоо амьдралд наад жаргал сайн сайхан бүтээг хүсэн ерөөё. Наад жаргал хүсэн ёо. Та яма бэлтцэн үү? Яаж цацгаа бэлтцэн үү? Би бэлтцэн. Таарын таарын цэцэг аа нэг бай. Таарын цэцэг аа. Энэ яаж цэцэг байгаа хөөр ахлаа. Аа за. Тэгвэл бүгд яваа. Энэ яаж цэцэг аа. За хүмүүс мэн ирж байна. Тэгээд одоо дүлгүү маань бас дөрвөлцөө сольж байгаа. Дүлгүү маань хизээ яаж болчих шиг хинч мэдэхгүй гэсэн. Бич мэдэхгүй дээ. Тэгээд гид сүрприз олоод орж ирэх гэсэн шүү дээ. Базар юм. За үзэж байгаа хүмүүстээс асуу маань ямар болж байна? Та нар таалагдж байна уу? Тэгээд дээрээс нь дүлгүүнийг орж ирэхээр бас ямар харагдж байна тийх шууд нин уу гээ. За би бол чамайг ямар харагдж байгааг хэлчихв. За. Төвшөө бол ийм харагдчихээн. Манай за энэ бол одоо манай төвшөөгийн буура эмээн. Төвгөө маань харах ирэх болоогүй лээ. Хүмүүс маань бас ирсэн байна. Та бүхэн харж байгаа. Төвгөө маань бол одоо хуцаа сольж байгаа. Төвгөө байгуулж байгаа манай хүмүүс маань бол төвгөөний хизээ орж ирэх юм. Хинч таашгүй. А тэгээ чимээг байж байгаа төлгөө нь орж ирнэ. Энэ нь л өөрөө 20000 гой. Одоо сүрприз хүмүүсийн гол тий. Одоо энд чинь жигхэн ямар юу атмосфер үүсэж байгаа гэхэд өсгөө нь ямар болсон бол ямар палаж өмссөн бол гэсэн яриа үүсэж явах ёстой юм байна. Одоо тэр яриа бол үүсэж байгаа ба. Тэгээд бүгд таавар мэт байж итл хинчээс ингээ орж ирдэг юм байна. За төлгөө нөх хүлээ. Хэдэн минут вэ? Та хэлээч хариулт хэлээч. Гоё байна. За гадаагаар бас их гоё байна. 7 сарын 7-ны амралтын өдрийн сайхан өдөр байна. Чин цаг авчих гоё шүү дээ. Хүмүүсийг дандаа ингэ доошоо ингэ аваад ингэ дээш аваад. За төвшөө найзынхаа ингэ хөрмийн одоо үйл ажиллагааны нийлүүлэгчдэр ингэ ирсэн байна. Энэ бол бас их сайн. Ясны ажиллагаанд ирсэн байна. Сайн. Тэгээд бас утгуусгүй бас танилцсан. Энэ хоёр манаас шивэдэд 7 жил болоод ирсэн. Тэгээд төвшөөхөө одоо ийм нэр олох хэсгэлтэй өнөөдөр бас танилцсан юм санаг хоргон урагдсан гэж. Тийм. Энэ хоёр найзхаа амьдрал цаашдынх нь амьдрал хамгийн сайн сайхныг үсэн ёроё. Өнөрт чинь тэгээд зүгээр нэг найзууд биш. Тийм шүү дээ. Бид нар бүр клаб та, фэн клаб та. Фэн клаб та. Бид маань өнөөдөр бас төлгөөнийг нэмэгдэж байгаа. Их гинт юм байл одоо ялангуяа төвшөөтэйгээ бүр уулзаагүй гинт яваад өгсөн ихтэй дагуулаад яваад өгсөн. Тэгэл хайцсан байгаад би ажлын мэрин дээр нэр сонсчих явцсан гэд. Тэгээ ямар ч юм тэгээд одоо сошиалд ялангуяа найзуудаа хийж байгаа. За монгол залуучуудаа түрүү залуучуудаа өрөөлж байгаа, хийж байгаа, ярьж байгаа бүх зүйлдийн одоо үнэхээр одоо хэмждэг. Манай ихтер бол одоо энэ хоёрын маань фэн бол тэгээс намаг бас ингэ дөрж үрж оролцож байгаа. Маш их баяртай байна. Хамгийн сайн сайхан үсэн юм. Цаашд одоо олон жилийн хамтдаа сайхан байсан гэж үзгэнэ. Найс нөхөд хамаатай салны та бүгдэд төрөлцөөсөнд маш их баярлалаа гэж энэ өдрийн амбал амгалантай хайртай байна. Энэ өдрийн үзэгсэлэнд гүнж энэ өдрийн хамгийн сайхан үсгийн болох сүд үсгийн дүлгөнийг өнөө хайрт ярьж байгаанд бүгд хамтдаа угтлж авъя. За хүмүүс дээр гарцгаа. За хүмүүс дээр.